бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Үлэм Жидэг. Би Niagara College-ийн төв аз дах албан ёсны төлөөлөгч байгаа. За манай сургуулийн хувьд болохоор 1967 онд байгуулагдсан. За та бүхний хамгийн сайн мэдхээр Niagara хөрхрөө гэж байгаа. Яг тэрний хажууд байдлыг болохоор байгалийн маш үзэсгэлэнтэй газар байдаг. Коллеж байгаа. Маш олон хүмүүс одоо үгээр нь таньдаг. За сургуулийн маань хувьд Отхон Тэнгэр их сургуультай энэ жилээс урт хугацааны хамтын ажиллагааны гэрээ байгуулсан байгаа. Тэгээд энэ гэрээгээр бид нэр юу хийж болох вэ гэхээр та бүхэн буюу оюутан залуучуудтай одоо сурж байгаа сургуулийнхаа хөтөлбөрийг Канадын Niagara College-ийн хөтөлбөрөөр шилжүүлээд давхар зэрэг авах боломжийг олгож байгаа гэсэн. За тэгээ энэ хөтөлбөрт маань за 3 дээр нэмэх нэг гэсэн хөтөлбөр байна. Энд нь болохоор та бакалаврынхаа 3-р дахь жил хүртлээ Отхон Тэнгэр их сургууль сураад 1 жилийн Канадад postgraduate certificate хөтөлбөрөөр сураад 4 жилийн бакалаврын зэрэгтэй дээрээс нь нэмээд 1 жилийн postgraduate certificateтай төгснөө гэсэн. За тэгэхээр өмнөөс гадна 2 дээр нэмэх нь 2, 1 дээр нэмэх нь 1 гэсэн бакалавр мастерын хөтөлбөрүүд бас байгаа. Канадын Niagara College-оос суралцаар явж байгаа оюутнууд виз мэдүүлэгтэй хэрхэн бэлдэх вэ? За юу дөрөнд яг энэ хөтөлбөрт тэнцгийн тулд оюутнууд маань хэлний түвшин маш сайн байх хэрэгтэй. За Отхон Тэнгэр их сургууль маань мэдээж Кембрижийн хөтөлбөрөөр англи хэлээ зааж байгаа учраас энэ бол та бүхэнд маш том давуу тал болно. За тэгээд хэлний шалгуурыг ер нь бол бид нар олон улсын стандарттай сертификатаар ер нь баталгаажуулдаг. За тэгээд энд бол та бүхний хамгийн сайн мэд IELTS, TOEFL, Pearson дээрээс нь одоо сүүлийн үед залуучууд маш сайн мэддэг болсон Duolingo English Test байна. Эндгээр тестүүдээр өөрсдийнхөө хэллийг баталгаажуулаад хөтөлбөртөө одоогийн сургуулийнхаа дүнгээ сайн байлгаж чадсанаар тэнцэх боломжтой. За хөтөлбөртөө тэнцдэй дараа мэдээж бид нар визэндээ бэлдэнэ. За визэнд бол оюутнууд маань өөрсдийнхөө сурч байгаа зорилго, ирээдүйн төлөвлөгөөгөө маш сайн тайлбарлаад энд шаардлага визний одоо консулын газраас шаардлагатай материалуудыг бүрдүүлж өгөөд визэндээ ороход болно. За тэгээд сургууль дээр Канадад ер нь очихны дараа ямар байх вэ гэхээр мэдээж сургуулийн зүгээр оюутнуудаа сургууль руугаа явахаас өмнө буюу хилэндээс алхахаас өмнө за шаардлагатай бүх мэдээллүүдийг өгнө. За энэ дээр одоо жишээ нь байр хоол яах вэ, дээрэс нь эрүүл мэндийн үйлчилгээ яах вэ, даатгал яах вэ гэх гих мэдчлэг анхны шатны мэдээллүүдийг бүгднийг өгөөл юмаа гэсэн. Канадад очихны дараа оюутнууд маань 3 төрлийн байрны сонголттой байгаа. За нэг нь мэдээж сургууль дээрээ байрлах доорм буюу кампус дээр байрлаж байгаа одоо дотоод байрнууд байна. За эдгээр дотоод байрнууд нь ер нь оюутнуудаа эрт бүртгүүлсэн оюутнуудад нэлээдтэй байдаг. За дараа дараагийн боломжууд нь гэвэл хос family байна. За энэ болохоор соёл түгээх зорилготой Канад айл оюутнууд байршдаг хөтөлбөрөө гэсэн үг. Энэ хөтөлбөрийг сонгож байгаа үед оюутнууд маань хоол болон одоо байр амьдрах газар, интернет, угаалгын зардал гэдэг бүх зүйлийг одоо тэр хос family-д төлөөд тэндээ байрлаж болдог гэсэн үг. За хамгийн сүүлийн сонголт маань болохоор ер нь бол насанд хүрсэн оюутнуудын дунд маш түгээмэл байдаг сонголт. Энэ бол өөртөө бие дааж түрээсийн байранд байршдаг сонголт байгаа. За энэ түрээсийн байрнууд нь яадаг вэ гэхээр манай сургуулийн одоо байршж байгаа уртлынх нь одоо хит хитэн гудамжинд оюутнуудын түрээсийн хаусууд байршдаг. Тэгэхээр энэ хауст одоо оюутнууд дээрээс нь хідүүлээ одоо байхаасаа шалтгаалаад ер нь төлбөрийн хувьд бол хамгийн хямд боломжуудын нэг болж өгдөг байгаа. За тэгээд хаус түрээслэхэд нэг оюутны 500 канад доллар орчим байдаг. Тэгэхээр энд бол одоо жишээ нь өөрсдийн гэсэн орон зай, унтлахын өрөө тэ. Дээрээс нь дундаа эргэлж байгаа галтгүй угаалгын өрөөнүүд багтдаг болохоор ер нь бол маш тавтахтай амьдралыг одоо оюутнуудтай санал болгодог гэсэн үг. За энэ гурван сонголтоос оюутнууд маань ер нь бол Канада руу очихын өмнө хийж болно. За хэрвээ яг очоод би яг сайн шийдэд яг сүүлийн сонголтоо хиймээр байна гэвэл эхний семестртээ өөрөө нэг газар байршаад, аль нэг сонголтоос нь байршаад, дараа дараагийн семестрээ өөрийнхөө байрлаж байгаа байшин ч юм уу эсвэл дотор үр байрыг солих боломжтой гэсэн үг. Канадын Niagara College-ийн хичээл хэднээс эхэлдэг вэ? Канадын хичээл болохоор 9 сарын 7-ноос эхэлдэг.
Хичээл нь яг 7 өдөр хэлж байгаа гэсэн тэрний өмнөх 7 хоног нь orientation week буюу одоо жишээ нь оюутнуудыг хичээлээ эхлэхин өмнө хин хаана юу юунд яаж оролцох вэ гэдгийг нь маш сайн ойлгуулж өгдөг байгаа. Тэгэхээр эднэрт яаж оролцох вэ гэдгээс нь хин хаана яаж байрлах вэ, автобусны карт, номын сангийн карт гэл биднэрт одоо жишээ нь шинээр сургуульд орж байгаа оюутнд шаардлагатай бүх одоо зүйлсийг энэ orientation week-ийн үеэр бүгдэнд нь зааж сургадаг байгаа гэсэн. Өдөрт хэдэн цагаар хичээл ордог вэ? Канадын одоо хичээлийн өдрлөгийг terms гэж нэрлэдэг. За нэг terms нь 4 сарын хугацаатай. За 4 сарын хугацаанд оюутнууд маань за өөрсдийнх нь хичээлийнх нь хөтөлбөрөөс хамаараад 6-аас 8 хичээл үздэг. За тэгэхээр ингээд ер нь харахаар хичээл нэг оюутны хичээл ер нь 7 оны 20 цагт багтаж чаддаг. За тэгээ энийхээ хажуугаар мэдээж оюутнууд маань мэрэгчлэрээ эсвэл мэрэгжлийн мэрэгчлээсээ гадуур одоо цагийн ажил хийх сонирхолтой бол 7 оны 20 цаг ажиллах боломжтой гэсэн. Тэгэхээр мэдээж сурахын хажуугаар өөрсдийнхөө ачааллыг ихээр нэмэгдүүлэхгүйгээр 7 оны 20 цаг хичээл, 7 оны 20 цаг ажил хийхээр нэг 40 цагийг ер нь бол өөрсдийнхөө одоо хийж байгаа арга хэмжээнд одоо сургууль болон ажилдаа зарцуулах боломжтой. Мэдээж тэрнээс гарсан илүү цагийг оюутнууд маань өөрсдийнхөө эрүүл мэнд дээрээс нь өөрсдийнхөө одоо чинь чөлөө цагийг үр дүнтэй өнгөрүүлэхэд ашигласаа гэж бас бид нэр хүсдэг. Коллеж их сургуулийн ялгаа гэвэл одоо коллежид оюутнууд одоо маш цөөн одоо ангийн дүгнэлттэйгээр хичээл нь ордог. Жишээ нэг ангид нэг 20-с дээш оюутан бол сурахгүй. Тэгэхээр их сургуульд бол одоо жишээ нь 150-200-аар нүдлийг зараад явдаг шүү дээ. Тэгэхээр нэг ялгаа нь оюутнууд маань аль болох цөөн хүүхдтэй ангид одоо хамт суралцдаг. Тэгээд аль болох хичээлийн ангийг илүү интерактив байдлаар ордог. Тэгэхээр яадаг вэ гэхээр оюутнууд зөвхөн багш нар нь зөвхөн одоо юмыг заагаа зогсохгүй эргүүлээд одоо сурагч нараа тэрийг нь бодуулаад мэдрүүлээд дээрэс нь тэрийг дагаад үйлдэл гаргах хүч хичээлээр заадаг. Тэгэхээр оюутнууд за коллежид суралцж явах явцад ялангуяа Niagara College-д ер нь ихэнх нь мэдээж маш том одоо тийм өөрсдийн гэсэн ур чадварыг хөгжүүлж чаддаг. Ямар мэдээллийг одоо авангуутаа эргүүлээд боловсруулах ур чадварыг маш сайн сурдаг. Тэгээд эргүүлээд тэрийг ашиглан одоо өөрийнхөө мэрэгжлийн одоо ажлын байранд оролцоогоо сайн нэмэгдүүлж чаддаг гэсэн. Та яриана цагийн ажлын талаар дурдлаа. За цагийн ажил болохоор коллежид сурахын нэг давуу тал нь цагийн ажлыг өөрийнхөө мэрэгчлэрээ сурах боломж маш их гардаг. За манай сургуулийн ихэнх хөтөлбөрүүд нь co-op гэсэн хөтөлбөртэй байдаг. За co-op гэдэг нь юу вэ гэхээр мэрэгжлийн бадлагын хөтөлбөрийг семестрт нь суулгаж өгснэг хэлдэг. За энэ нь болохоор ихэнхдээ цалинтай байдаг. Тэгэхээр энэ яах вэ гэхээр за магадгүй та 2 жилийн хугацаанд суралцах байсан. За тэгсэн чинь тэрэн дээр нь танд 2 co-op term байвал энэ 2 жилийн хугацааныхаа 2 term буюу 2 одоо хичээлийн удирдлыг мэрэгчлэрээ ажил хийж өнгөрүүлнэ гэсэн үг. За тэгээд энэ нь болохоор бүтэн цагаар ажилладаг болохоор мэдээж цалин маш өндөр авах боломжтой. За дээрэс нь оюутнууд маань мэрэгжлийн энэ дадлагыг хийсэн байхад эргүүлээд энийгээ ажилласан жилээр дараагийн төсөлөлтөд оролцохдоо тооцоолж болдог гэсэн үг. Тэрнээс co-op-ос гадна өөр цагийн ажлууд бол боломж маш өндөр байгаа. За яг манай сургууль байрлалтай Niagara бүс нь өөрсдөө логистикийн одоо маш томоохон үйл ажиллагаа явуулдаг. За мэдээж аялал жуулчлалаараа маш алдартай. Жилийн 12 сая жуулчид хүлээж авдаг ийм жуулчдын идэвхтэй бүс байгаа. Тэгэхээр дээрэс нь нэмээд энд бол одоо жишээ нь инженерийн чиглэлээр суралцж байгаа оюутнууд байл дэлхийн томоохон одоо инженерийн одоо компаниуд, корпорациуд байрладаг. Жишээ нь Ford, Mitsubishi гэдэг энэ болгон байрлаж байгаа учраас оюутнууд маань бас инженерийн чиглэлээр магадгүй сурч байгаа л өөрсдийнхөө яг сурж байгаа чиглэлээр ажиллах боломж маш сайн олдож чаддаг гэсэн. За тэгээд логистикийн чиглэлээр дээрэс нь Канадын том том бизнесүүдэд ажиллах боломж бас оюутнууд маань олддог байгаа. За хэл сайтай бол энэ дэр цагийн ажил мэдээж хилээд байгаад оюутнуудын одоо ажиллаж байгаа ажиллах нөхцөл сайжрах боломжтой. Тэгэхээр мэдээж оюутнууд маань Канад бол маш нээлттэй, хүмүүс нь одоо маш ээлдэг улс. Тэгэхээр тэр нөхцөл байдлыг тааруулаад бусдаа нээлттэй харилцаад одоо жишээ нь харилцааны ур чадвар сайтай болмогдгоо банкны тгэлрээс ахуулаад одоо жишээ нь дараагийн ажлууд одоо ажиллах боломжтой. Манай сургууль байрлалтад Ontario мож гэж байгаа. За Ontario мужийн маань цалингийн доод хэмжээ $14.25 гэдэг. За тэгэхээр ингээр яадаг вэ гэхээр оюутнууд маань за жил хичээлийнхээ хажуугаар 20 цаг ажиллаж байгаа. За дээрэс нь амралтынхаа үеэр зуны амралтаараа 3 сар дээрэс нь өвлийн амралтаараа 1 сар мэрэгжлэрээ эсвэл цагийн ажиллаар ингээд ажиллаа гэж бодоход жилдээ $20,000
авах боломжтой байдаг. За энэ нь болохоор мэдээж дундаж дүн энэс одоо бага ажил хийвэл мэдээж бага цалин аав. Тэгэхээр энд бол одоо оюутнууд маань өөрсдөө тааруулаад өөрсдийнхөө мэдээж хэрэгцээнд тааруулаад одоо ажлын байраа сонгоод ажлаа хийгээд явдаг байгаа. Дэлгэц хөтөлбөрүүдийн талаар дурдвал. За тэтгэлийн хувьд болохоор одоо тогтсон тэтгэлэг зүйл за Отхон тэнгэр их сургуулийн оюутнуудад маш том давуу тал үүссэн байгаа. За манай сургуулийн хувьд болохоор Монгол оюутнуудаа коллежийн хөтөлбөр суралцж байгаа бол $20,000 тэтгэлэг болгодог. За энэ бол entrance scholarship буюу элсэлтийн тэтгэлэг гэсэн. Тэгэхээр энэ тэтгэлийг оюутнууд маань эхний элсэн жилийнхаа эхний одоо семестртээ 1,000-аар нь ер нь хувааж авдаг. Мэдээж энийг авахын тулд оюутнууд маань дүнгээ сайн байлгах хэрэгтэй. За дээрээс нь Отхон тэнгэр их сургууль маань одоо Niagara College-тай байгуулсан гэрээн дээрээ өөрсдийнхөө оюутнуудад манай сургуулийн төлбөрөөс 15% хөнгөлсөн сургуулийн төлбөрийг одоо оюутнуудад тэтгэлэг болгож өгнө гэсэн байгаа. Энэ бол одоо Отхон тэнгэр их сургуулийн оюутнуудад маш том боломж. Яг л Канадын сургуулиуд ер нь бол тэр багийн тэтгэлэг ерөөсөө зарладаггүй. Дээрээс нь тэтгэлэг гэвэл одоо засгийн газрын тэтгэлэг нь одоо зарлагддаг. Гэхдээ энэ бол олон улсад нээлттэй байдаг. Тэгэхээр нэг ганцхан Монгол оюутнууд зориулсан тэтгэлэг гэж ерөөсөө байдаггүй учраас Канадад бол тэтгэлэг гэсэн ойлголт ер нь бол 100% олгогдох нь маш цөөн байдаг. За тэгээд энэс гадна маш олон тэтгэлгүүд манай сургууль дээр оюутнуудыг одоо жишээ нь International Student Excellence Scholarship гэж байгаа. Жишээ нь энэ нь болохоор яадаг вэ гэхээр тухайн семестр бүрт одоо жишээ нь тэнхимээс эсвэл одоо жишээ нь суралцж байгаа хичээлийн бүлгээс нэг оюутныг олон улсын оюутныг шалгаруулад одоо тодорхой хэмжээний тэтгэлэг олгодог байгаа. Гэхдээ энэ төр мэдээж шалгаруулалтанд нь оюутнууд маань өөрсдийнхөө ур чадвар, мэдлэг, дүнгийн одоо шалгууруудаар гарч ирэх ёстой гэсэн үг. Тэгэхээр энэнийг дагаад одоо жишээ нь Канадад бол маш олон тэтгэлгүүд одоо foundation байдлаар олгогддог. За жишээ нь гадаад оюутны дэмжих сангууд байна. Тэд нар болохоор бүгдээрээ яг тэндээ сурж байгаа оюутнуудыг дэмжиж тэтгэлэг олгодог. Тиймээс одоо элсхийн өмнө тэтгэлэг гэж ер нь бол нэг их байдаг байгаа. Бүгдээр нэмэх нэг хөтөлбөр төгсөн оюутнууд Канадад мэрэгчлэр ажиллах боломжийн талаар. Аха. За магадгүй одоо жишээ нэг жил ажиллана гэдэг нь болохоор нэг жил сурсан оюутнуудад алхагдана. За манай ялангуяа 3 дээр нэмэх нэг хөтөлбөрийг ярьж байгаа үед энэ бол хамгийн эффектив байна. Яг л оюутнууд маань 3 жилийн Отхон тэнгэр их сургуульд аа Монголдо сураад за нэг жилийн болохоор Канада улсад graduate certificate-ийн хөтөлбөрөөр сураад төгсөж байгаа. За тэгээд нэг жил сурсан учраас эргүүлээд нэг жилийн ажиллах эрх олгоно. За тэр ажиллах эрх маань оюутнууд маань өөрсдөө төгснөхийн дараа ажлын байраа хадгалж чадсанаар ер нь бол ята идэгчдэг. Тэгэхээр ажлын байрыг оюутнууд маань олоход нь сургуулийн нүгөөс бол маш сайн тусалж чаддаг байгаа. За тэгээд ажил нь ихэнх оюутнууд маань түрүүн co-op хөтөлбөртэй гэж ярьжсэн шүү дээ. Тэгэхээр co-op хөтөлбөрийнхаа дагуу ихэнх оюутнууд маань сургуулаасаа зааж өгсөн ажлын байранд ажилладаг байгаа. За тэгээд мэдээж ихэнх тохиолдолд co-op-ийн оюутнууд маань үргэлжлүүлээд тухайн ажлын байрандаа өөрийнхөө ур чадварыг харуулж чадсан бол үргэлжлүүлээд нэг жил ажиллахад бол ажиллах нь бол дуртай байдаг байгаа. За тэгээд мэдээж энэс цаашаа бас одоо нэг opportunity хайж байгаа оюутнууд бол одоо чинь мэдээж очихныхаа дараа судлаад үзвэл маш олон боломжууд байдаг. За зөвхөн 1 жил эсвэл 3 жилээр хязгаарлахгүй үргэлжлүүлээд өөрийнхөө ур чадварыг харуулад тухайн ажлын байраа хадгалж чадсан тохиолдолд ер нь бол урт хугацааны хөтөлбөрийн гэрээ байгуулаад ажиллах боломж бас байдаг байна.